Утган зэлэн дээр энгийн гунгнаа эсэн, бор гэрийн боромтой айраг хүүртэй эсэн, саамссан ингэний дэлэнд сүү чанар чивлэн, сар нарны хооронд түмэн ажил хөглөрнө. Алжаал тайлах биднийг нутаг минь эвлэж угтана. Амраг бидэн хоёр шагшуурга дэвсэн эрхлэхэд азын согтуу онгод шүлгийн толгой ургалнаа. Минь мэдсэн хүний амнаас нь айраг сэнгэнэж, миний мэдэхгүй хэлээр усных нь шууд ганганаж, орог хөвөөний эхэнд бодол халигиан суухад олон булгийн минь намар шүлэг болон үзэгдэнэ. Миний өвөг эцгийн шодон гэзгийг нь угаасан, мэлмэрээ цэнхэр тэнгэрийн нарыг нь усандаа ундаасан хөрс зөөлөн олон булаг минь хүйтэндээ ч хүйтэн, халуундаа ч халуун нутаг минь ээ. Морины дүртэй уулыг нь харазраг гэдэг юм аа. Монгол элсний модыг нь хар цаг гэдэг юм аа. Мойлын амттай жимсийг нь молцох гоёхой гэдэг юм аа. Моринд хайртай ардыг нь Монгол уяач гэдэг юм аа. Барлаг яваагүй ардын баяны ундрахтай гэдэг юм. Борлог цусны мордын хурдны удамтай гэдэг юм. Босоо цагаан заяаг нь дөрвөн бэрхтэй гэдэг юм. Бодолд минь нялхрах энэ л нутгийг олон булаг гэдэг юм аа. Олон булгийн намраар ороод нэг үзээрэй. Онгон сэвлэг үргээх даахины найр байдаг юм. Ооны эмэр шиг хосын хуримын найр байдаг юм. Оноо суусан мордны хурдны найр байдаг юм. Орсон гарсан бүхэнд дуутай найр байдаг юм. Онгодыг минь хөглөсөн энэ л нутгийг олон булаг гэдэг юм аа. Олон булгийн намраар ороод нэг гараарай. Ирээд нэг үзээрэй.